За, намар ургацралт болон үйлчлэлтийн бэлтгэл хангах чиглэлээр энэ асуудал маш одоо цаг үеийн чухал асуудал орж ирж байна. Тэгээд энэ танилцуулгыг бүгдийг нь одоо уншиж танилцлаа. Тэгээд бас тодорхой хэдэн одоо асуулт байна. За, манай одоо Монгол улсын хэмжээнд өнгөрсөн 100 бас төвийн бүс зүүн талдаа бол харьцангуй одоо сайн зуншлаг сайн байсан. За, баруун тал баруун 5 7 За баруун 5 7 ч гэлтг одоо энэ Баян хонгор өвөр хангаан уртлын говийн сумд энэ төргээд ингээд зуншлаг одоо намаржаах тааруулчлаа. Тэгэхээр энд юу хэлж яах гэхээр эндээс тэр холоос хүмүүс бол бүгдээрээ нүүгээд явах юм отор хийгээд явах боломж байхгүй. Тэгэхээр энэ одоо зуншлаг гайгүй аймагуд руугаа ингээд отор нүүдэл хийж байгаа. За тэгээд ингээд отор нүүдэл хийгээд ирэхээр ер нь бол Монгол улсын хэмжээнд төрөө хэллээ шүү дээ. Хонь толгой шилжүүлснээр 120 гаруй сая толгой малтай болчихсон. Хуучны одоо манай одоо эрдэмтдийн судалгаагаар бол Монголд бол нэг одоо 70 сая толгой хонь толгой шилжүүлсэн мал байх л бэлчээр байгаа гэд. Тэр цагаас хойш зуншлагч мууцсан, цөлжилч их болсон. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр хаа хаана эрсдэл авчирдаг. Оторлож байгаа хүмүүс ирээд ч тэр нөгөө сууж байгаа хүмүүстэй цуг идээд ингээд хоёулаа эрсдэлд ордог. Тэгэхээр энэ отрын асуудал дээр засгийн газар дээр ер нь шийдсэн, ярьсан, онцгой байдлынхантай аймаг орон нутгийнхантай ярьж шийдвэр гаргасан юм асуудал байгаа юу гэсэн ийм одоо асуудлыг асуулт асууя. За энэ юун дээр мал дээр болохоор ингээд борлуулалтын ингээд харахаар энэ жил бол 20 сая толгой мал эргэлтэнд оруулна гэд. За монголчууд бүгдээрээ одоо махны үйлдвэр энэ хүнсний үйлдвэртэйгээ иргэд бүгдээрээ хэрэглээд нэг 15 сая толгой мал хэрэглэнэ. Үлдсэн мал бол шууд илүүднэ. Энэ малыг одоо малын махыг хайш нь явуулах юм бодлого байна. Гадагшаа гарч байгаа махны экспорт чинь хангалттай биш. Бага байгаа. Тэгэхээр энэ одоо малчтын зүгээс ярьж байгаа зүйл байгаа шүү дээ. Махаа борлуулаад ерөөсө орлого олж чадхаа болсон. Нэг мөнгөн дүн нь нэг 5-6 мянган энтергээд одоо дүн байгаад байгаа боловч бөөний үн. Тэр чинь эргээд тэрийг борлуулсан мөнгөөр одоо бараа бүтээгдэхүүн хүн судалдаж авахар нэг дахин баг юм орж ирээд байна. Тэгэхээр энэ махны үнэн борлуулалт тал дээр одоо ямар арга хэмжээ авч байна? Авбакир гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг их хурл дээр бол арга ядаад байгуулагдсан одоо ажиллаа бас маш шуурхай ингээд хийж байгаа маш олон элчин сайдууд, яамдууд, харьяа байгууллага, махны үйлдвэрүүд гэдэг ингээд төлгөө гаргаад ажиллаж байгаа. Гадныхны хэлж байгаа нэг л юм байна шүү дээ. Танай дотроос ч маш их хүн цуртал байна. Нэгдсэн зохион байгуулалт нэг шугамар, нэг цонхоор явдаг юм зохион байгуулалт алгаа. Нэг байгууллага нь нэг юм ярддаг, нөгөө байгууллага нь өөр юм ярддаг гэдээ ингээд асуудал ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр бас энэ удаачгүй яамныхан маш энэ ажлын хэсэгтээ бусад одоо хувийн хвшлийнхэнтэй маш нэг хямдарт ажиллах юм одоо шаардлагатай байгаа. За энэ нөөцийн махан дээр одоо энэ бодлогын удаачгүй яам авч явах уу? Энэ нийслэл нь авч явах юм уу? Энийг нэг хариулаад өгөөч. Энд дэр шинчилсэн ямар нэгэн бодлогын өөрчлөлт бол байгаа юу? За, нөгөө л зуншлаг намаржаа муудаад ирэхээр одоо бас л нөгөө өвснийн хадлан хадах гэдэг асуудал бол бүр хүнд болсон. Энэ жил өвсний үн одоо намар халуун намраар Улаанбаатар хотын орчимд ихэвчлэн 100,000 гараа явцсан. Ногоон тижээлийн үн ихэвчлэн 120,000 гараа явчихсан. Өвөлжилт хүндрэх газар хүндрүүл энэ өвс тижээлийн үн ингээд маш одоо өндөр болох нэ. Бид нар нөгөө өнгөрсөн байгаль орчин үйлсэд ажихан байнгын ороогоор энэ эрэлтэд цорилсан нийлүүлэлтийн бодлого гэдэг юмыг ер нь гаргая гэд ярьсан. Одоо бол таг. Энийг анхаараач. Тэгэхгүй бол нодлон жил ногоон тижээл өвсөн дээр маш их илүү үйлдвэрлэл хийцэн. Сайхан үйл болцсон. Энэ жил дутуу тарьсан чинь үн нүсэ явцсан. Ийм баймааргүй байна гэдгийг хэлсэн. За мал эмнэлэг дээр маш их учир байна. За одоо энэ малын гац холдварт өвчин гэл гарсан өвчнийг тэгж идгээлээ тэглээ гэл олон төрөм төгрөг зарцуулснаар яриад их юм. Уг нь бол урьдчилан сэргийж хамгаалах хэрэгтэй байгаа үстэй. Тэгээ нэг гавьяа байгуулсан юм шиг ингээд Facebook одоо бусад юм хамаар ингээл тийм юм тэнд гарлаа гэж сурчлаад байна. Аж ахуй нэгжүүд маш их одоо ярьж штэ. Ядаж энийгэ болчиж болдгоо юм уу? Дотооддоо бүтэн нэгдмэл улс байна энэ талын мэдээлэлээ жоохон нууцлаа тэр албан юм дээр л хэрглэж болдгоо. Бид нарыг мах цах гэд ингээ явахаар танах өвчнөд худлаа гэвэл
Одоо баталгаа нь энэ байна гэдэг ингээд өөдөөс гараад.